Дэлхийн тахны улс төрийн тогтолцооны онцлогоос харахад парламентийн буюу Европын маягийн нам сонгуулийн тогтолцоо түгээмэлтэй байдаг. Энэ тогтолцооны гол онцлог нь улс төрийн намууд нь авилгаас ангид нийгмийн өмнө тодорхой үүрэг хүлээдэг. Манай улсын хувьд эрхцүү систем болоод бусад улс төрийн гол гол институц шууд засаглалын гол хуулийн зохицуулалт нь Германы эрхцүүгээс улбатай юм а. Иймээс хаврын чуулнаар хилцэх хүлээлттэй байгаа улс төрийн намын болоод санхүүжилтийн хуул нь Германы ямар сайн туршлагыг нэвтрүүлэх боломжтой талаар өнөөдөр хилцүүлэг боллоо. Улс төрийн намуудад төрөөсөө гэдэг санхүүжилт нь намууд авилгаас ангид байх нэг хөшүүрэг байдгийг Германы улс төрийн сангуудын төлөөлөл хэлж байна. Улс төрийн намын болон улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулийг энэ хаврын чуулганаар хилцэх магадлал өндөр байгаа. За энэ хүрээнд улс төрийн намын санхүүжилтийг илтгэж шилэн болгох зорилт тавьсан. Улс төрийн намуудыг авилгаас ангид байлгах гол хөшүүрэг Герман улсын хувьд төрөөс улс төрийн намуудад олгодог санхүүжилт байдаг гэлээ. Германы улс төрийн намууд бол одоо улс төрийн намуудын одоо дөрөвний нэг нь бол ингээд төсөөл санхүүждэг. Төсөөл санхүүждэг учраас жил болгон одоо 9 сарын алдад өөрсдийнхөө санхүүгийн тайланг Бундестагийн дарга буюу одоо манахаар бол одоо улсын хурлын даргад одоо санхүүгийнхаа тайланг өргөн барьдаг. За энэ бол одоо юунд одоо төрөөс авсан санхүүжилтэд юун зарцуулсан яасан юм бүгднгийн одоо тэр тайлан дээр тусгаж өгдөг. Германы улс төрийн намуудын санхүүжилт бол одоо энэ төрийн санхүүжилтээс гадна мөн гишүүдийн татвар тэгээд одоо хандивас бас бүрддэг. Германд бас одоо бас нэг нийтлэг хэлэх ёстой нэг зүйл нь гэвэл нийгэм бол төрийн одоо намын санхүүжилтээ төсвийн намын санхүүжилтэг бол нийгэм бол ерөөсөө тийм хүлээж авдаг, ойлгодог. Яагаад гэвэл улс төрийн намууд арчилсан энэ тогтолцоонд ялангуяа энэ парламентын арчилсан энэ тогтолцоонд маш онцгой үүрэгтэй гэдэг болохоор үйл ажиллагааныхаа тодорхой хэсгийг мөн адилаас одоо төрийн санхүүжилж явах нь зүйтэй гэсэн байр зориг бол одоо олон нийт нь бол ингэж дуртай хүлээ одоо ойлгож хүлээж авдаг. Ардчиллын зарчмуудыг хэрэгжүүлэхэд улс төрийн намуудын хараат бус байдал маш чухал. Тиймээс Германд улс төрийн намуудыг төрөөс санхүүжүүлдэг. Мэдээж 100% биш, тодорхой санхүүжилтийг олгодог. Төрөөс улс төрийн намуудыг санхүүжүүлэх нь яагаад чухал вэ гэхээр аливаа улс төрийн тогтолцооны чухал хэсэг гэж үздэг. Тиймээс ч улс төрийн намуудынхаа үйл ажиллагааг дэмжиж цаашид оршин тогтнох нөхцөлийг нь бүрдүүлэхэд дэмжлэг болдог. Энэ нь ардчиллыг бэхжүүлэхэд маш чухал нөлөөтэй. Хамгийн чухал нь улс төрийн намууд аливаа ашиг сонирхлоос ангид байхад төрийн санхүүжилтийн ач холбогдол маш чухал байдгийг хэлмээр байна. Монгол сонгуулийн болон улс төрийн намын тухай хуулийн шинжилгийг хийхдээ Германы сайн туршлагыг нэвтрүүлэх нь чухлаа гэж судлаачид үзэж байна. За тэр дундаа төрөөс олгох санхүүжилтийг шинжилснээр улс төрийн намуудын авилгын хамаарал буурах, хараат бус бийдээсэн байдал бэхжих боломжтой гэж үзэж байна. Намын санхүүжилтийн хувьд бол ерөөсөн Монголын одоо авилгалын хамгийн том нэг одоо индексийг урд татаж байгаа нэг зүйл бол одоо улс төрдөх бохир мөнгөний нөлөө. Улс төрийн санхүүжилт, улс төрийн намуудын санхүүжилт ил тод бус. За маш олон одоо намууд, за зарим одоо намууд бол бүр нэг компани одоо бүрэн хамралтай байх ч үүтэй. Тэгэхээр одоо намд олгож байгаа улс төрийн намуудын одоо санхүүжилтийн үндсэн одоо эсэ бүрдүүлж байгаа энэ хувийн хандив, хувийн компаниудын хандивыг одоо зохицуулах шаардлагатай. Одоо улс төрийн намууд бол ил тод шилэн нээлттэй санхүүжилт болох хэрэгтэй. За тэгээд улс төрийн намууд одоо зөвхөн сонголт өргөсөх төдий биш. Нийгмийн ха төлөө, иргэдийн төлөө, иргэдийн улсын басхлын төлөө үүрэг хүлээх ёстой. Энэ механизмыг бид нар Европын одоо намуудын тогтолцоос бас тодорхой заалтуудыг бол оруулж явж байгаа тухайн одоо улс төрийн нам тий одоо нэг шин одоо зөвхөн тодорхой бүлэгт үйлчлэхгүй байх. Гаргаж байгаа хууль, тогтоомж тий төслүүд нь бас тодорхой одоо лоббинд өртдөггүй байх тий яг одоо тэр үндсэн мөрийн хөтөлбөрийн давуу гарч ирсэн үүрэгт ажиллаа төлөөлөлөө тий одоо боддоор хийх. За мөн одоо нэр дэвшигний процессыд тий мөнгөний одоо сэтэлтэйгээр дэвшэхгүй байх гэдэг юм тий цэвэр улс төр хийх гээд нэг гисэн доо яг улс төр хийх энэ одоо үйл явцыг улс төрч хүн одоо ямар байдлаар хийх боломжтой вэ гэдэгт л энэ одоо мөнгөний тий одоо хүчин зүйлээ салгаж өгөхийн тулд л зохицуултуудыг бол одоо улс орнууд хийж байгаа гэсэн үг. Тэгэхээр манайх бол энийг бол нэлээд сайн бас авч хийж ийж бид нэр өнөөдөр үсэт байгаа авилга хэл ах уу эсвэл улсын хурлын гишүүдийн 90% нь одоо бизнесийн салбартай холбоотой байдаг ч гэдэг юм те. Энэ байдлаас бол одоо тодорхой хэмжээтэй ангижрах боломж хүртэн гэсэн үг. Монголд намууд гишүүдээсээ баг дүнтэй хураамж авах боломж байдаг ч санхүүжилтэд нэмэр болох хэмжээнд төвлөрдөггүй. Харин Герман улсын хувьд улс төрийн намуудын нийт санхүүжилтийн 40% зөвхөн гишүүдийн хандив бүрдүүлдэг байна. За манад үйлчилж байгаа сонгуулийн тухай хуулиар парламентын судалтай гишүүдийн тоогоор за тухайн
намжилтэй 10 сая төгрөгийн санхүүжилт автгаа. За энэ зохицуулалтаар эрх баригч Монгол Ардын намжилтэй 620 сая төгрөг авч байна гэсэн үг юм а. За энэ нь намын үйл ажиллагаанд хангалттай хүрдэггүй учраас за хувийн хвшлийн хандав авах нөхцөл болж байна гээ. За тэгвэл хаврын чуулганаар хилцэгдгээр хүлээгдэж байгаа улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулийн төсөлд намууд санхүүгийн тайлангаа тогтмол гаргах, за үүнд хараат бус аудитын байгууллага дүгнэлт гаргах, за хууль бус хандив санхүүжилт авсан эсвэл мэдээлээгүй бол санхүүгийн болон эрүүгийн хариуцлага хүлээлгэх, за намын статус бууруулах, улс төрийн оролцоог хязгаарлах зэрэг олон зохицуултыг хийхээр төлөвлөж байгаа юм байна.